Улсын хурлын сонгуул орон нутгийн сонгуулийг зэрэг явуулах боломж байхгүй гэж төрийн ордонд суугаа ард түмний төлөөллүүдийн олонх нь үзэж байна. Учир нь энэ удаагийн сонгуулийг зэрэг явуулах техникийн боломж байхгүй гэдэг асуудал юм. Одоо хүчин төгөлтөөр мөрдөгдөж байгаа сонгуулийн тухай хуулиар улсын хурл болон орон нутгийн сонгуулийг хамт нь явуулах ёстой. Гэвч сонгуулийг төрийн албан хаагч зохион байгуулна саналыг автомат машинаар тоолохоор болсон зэргийг бодохоор хоёр сонгуулийг хамт нь явуулах боломжгүй байгаа юм а. Улсын хурлын сонгуулийн саналыг автомат машинаар тоолчоод орон нутгийн хурлын сонгуулийг гар аргаар тоолдог биш. Зохион байгуулалтын хувьд чигдрүүлэх шаардлагатай асуудал байгаа юм. Энэ асуудал дээр улсын хурлын гишүүд дараах байр суурьтай байна. Сонгуулийн ерөнхий хараа түрүүн манай банк орон дэрсэн хэлсэн шүү дээ. Яг хоёр сонгуул зэрэг явуулах юм бол энэ машиных нь хүчин чадал хөрөлцөхгүй, ажиллах хүнийх нь хүчин чадал бололцоогүй. Бид нар бол энэ захиалаг програм арга бас нэг захиалга өгтөө бол зөвхөн улсын хурлын сонгуул явуулахаа тэр компаниудад захиалга өгсөн байна. Тийм учраас энэ одоо шинэ програм зохиод байрна гэх юм бол нэлээ цаг хугацаа орно гэдэг хэлсэн байна. Ийм нөхцөл байдал байж байхад одоо бид ингээд явуулах ёстой маа гэд ингээд зүүжиж болохгүй. Гэтэл одоо дахиад шинээр нөхцөл байдал үүсчихэнт тохиолдох юм бол үндсэн хуулийн зэц стандарт, үндсэн хуулийн зэц шийдвэр гаргацсан. Энэ улсын хурлын сонгуулийн хуулийг нөгөө гулсдаг гэж нэрлэдэг. Энэ гулсалтыг чинь одоо зогсоочлоо шүү дээ. Тэгэхээр энэ асуудлаад улсын хурл авч хилцсэн. Нэг үгээр хэлбэл Төв аймгийн хэмжээний сонгуул явагдаж байхад хажуугаар нь Сэргэлэн сумынхын төлөөлөлөө сонгох тухай асуудал тавигдчих болохгүй юм а. Тиймээс дистаралтаагаар явагдах ёстой гэж үзэж байна. Төв аймгийн Зөөмөд хот сумын сонгуул яагаад Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын сонгуультай нэг өдөр заавалч явах хэрэгтэй гэж бидний одоо энэ судлаачдын үзэж байгаагаар бол өөр өөр цаг хугацаанд явуулах хэрэгтэй. Жишээлбэл Сэлэнг аймаг Төв аймгийн хойтлын сум заавалчгүй 9 сарын тариа уралт хэвээр орчин сонгуулийг ажиллах гэж энэ одоо юу гэдэг өвөл юм уу хавар хийж болно. Өмнө Говь аймаг бол юу гэдэг юм намар хийж болно ч гэдэг. Гэхмчлэнгийн ингээд өөр өөр цаг хугацаанд хийсэн ч болохоор сонголоо. Энэ сонгуулаа хизээ яаж хийх үү гэдгээ орон нутгийн өөрөө удирсны байгууллага болох хэрэгдэл төлөөлөгч тоглоод нөөцөд шийддэг байх учиртай гэж бид нараас үзэж байгаа. Ийм ярьж итлээ одоо энийг бол улсын хурлын сонгуулийн хавсарга сонгуул маягаар явуулахар зүтгэж байгаа нь бол орон нутгийн өөрөө удирсны байгууллага юм. Их мэдлэлд халдж байгаа зүйлээ гэж үзэж байгаа. Тийм учраас бол энэ улс орон даяар ерөнхийдөө одоо ингээд иргэдийн зүгээс за тэгээд орон нутгад одоо ажил хариуцж байгаа хүмүүсийн зүгээс тэгээд тодорхой одоо тэгээд хамгийн гол нь одоо сонгуулийн төв байгуулах, сонгуулийн ерөнхий хороо байр суурь илэрхийлээд байна. Тийм ээ? Ийм бүх байдлуудыг авч үзээд бол нэг одоо тодорхой шийдвэр гарах байлгүй дээ гэж би бол бодож байна. Одоо улсын хурлын хаврын чуулган эхлэхээр зэрэг хамгийн ихэнд л одоо яригдах асуудал энэ асуудлыг яригдлаа л да. Ер нь бол Монгол улс урд өмнө хоёр сонгуулийг зэрэг явуулж байсан түүх байхгүй. Тиймээс судалгаа шинжилгээ сайн явуулж байж явуулах ёстой. Нөгөө талаар үндсэн хуулийн иргэдийн хурлын төлөөлөгчийн бүрийн эрхийг 4 жил байхаар тусаж өгсөн. Гэтэл одоо 3 жил гарах хугацаа өнгөрөөд байгаа. Энэ утгаараа сонгогчийн эрх ашиг хөндөгдөж, орон нутгийн төлөөлөлд мөрийн хөтөлбөрөөр бүрэн хэрэгжүүлэх боломжгүй болохоор байдалтай байна. Засгийн газраас 300